2016 оны эхний хагас жилийн байдлаар ахмадуудын 90-30% нь тэтгэврийн зээлтэй, түүнчлэн тэтгэвэр авдаг ахмадуудын 60% нь тэтгэврийн доод хэмжээ буюу 195-аас 230 мянган төгрөг авдаг гэсэн судалгаа гарчээ. Амжиргаанд нь хүрэхгүй тэтгэврийн зээлээ үр хүүхдүүдтэй зарцуулж байгаа нь ахмадууд эдийн засгийн дарамтад орох шалтгаан болж байгаа юм аа. Эдийн засгийн хүчрэл бол ахмадуудын дунд өндөр байгаа гэдэг. Одоо жишээ нь яг хэр нэг тэтгэврийн хэдэн сараар авахулцдаг. Хэдэн сараар нөгөө орлогын их өсрөөсөө салсан хүн чинь бол бусдаа сараат болно да тий. Эсвэл яг хэр нөгөө зах зээл хөгжиж байгаатай холбоотой үл хөдлөх хөрөнгөний өөрийнхөө нэр дээр болгохын тулд ахмад гэр бүлийн ахмад гишүүд настай гишүүдийн эсрэг одоо янз янзын дарамт шахалт өцөөлж байна. Эсвэл байрын юм уу хашаа байшин гин парцела зээл авах гэж дарамт шахалт өцөөлж байна тий. Аль эсвэл яг хэр зарах гэж Ахмадууд үр хүүхэд ач зээгийнхээ сургалтын төлбөр, байрны зээл, амжиргаанд шаардлагадах хөрөнгийг тэтгэврийн зээлээр төлж байгаа. Энэ нь эдийн засгийн хүчирхийлэлд өртөж байгаа нэг шалтгаан юм. Тэтгэвэр гэдэг нэрийг зөвхөөс өөр баялаггүй болсон тэдэнд дарамт их байна. Энэ бол ерөөсөө маш их дарамт байгаа шүү дээ. Тэтгэврийнхээ зээлийг ахмадууд зээлээд авчдаг. Үр хүүхдийнхээ одоо оюутны төлбөр юм уу, ямар нэгэн сургуулийн одоо мөнгө төгөргөнд ингээд тэр тэтгэврийн зээл авахаас нааш бид нарт мөнгө олдохгүй шүү дээ ажил хийдгүү. Тийм зээлэндээ орохоор зэрэг одоо энэ тэтгэврийн энэ дарамтанд ингэж өртдөг байхгүй юу? Тэгэхээр нэг ахмад хүн одоо өөртөө таасан хувцаауд өсчих чаддгүй. Тэгэхээр тэр нь яадгийг хэр зэрэг үр хүүхдээ илүү дутуу хувц гарсан хувцыг өмсөж явдаг. Энэ бол одоо дарамт шүү дээ. Хөгшин хүн чинь бас хөнгөн хэрэггүй гайгүй юм аваад өмсчмээр байдаг. Тэтгэврийн мөнгө нь хөрдгүү. Энэ бол бас нэг талын одоо дарамтнд л явж ийн л гэсэн үг би тэгж бодоод байгаа юм л да өөрөө. Авах юм ч байхгүй. Удлаа нэг тэтгэврийн нэрнээс цаашгүй. Тэр тэтгэврийн одоо энэ багцуулна ач идчихээ тэгээд хоосон хоног дээр энэ тулаад ашид. Одоо Монгол улс бол ерөөсөн 70% нь тэтгэврийн хөгжцүүлийн мөнгөн дээр л дэнжигэнж байна. Тэгэл юм бол тэтгэврийн зээл авчирдаг ахлаараан жилээр 2 жилээр авал тэгэл нэг юм халькетээ төмөрнөөс өгвөл их юм. Тэгэл өнөө өгшин болохдоор авдаг мөнгө байхгүй. Тэгээ хоосон хоноод байчихас яах вэ? Өнөөдөр Ахмад насны тухай хуулийн төслийг хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас хэлэлцэж байна. Тэгвэл эдийн засгийн дарамтад орж байгаа ахмадуудад хамгийн чухал шаардлагатай тэтгэврийг хэрхэн нэмэх талаар ийхүү ярьлаа. Ер нь бол ахмадын тэтгэврийг тухайн жилийн одоо цалингийн өсөлт инфляцтай үйлдэлтэй бүдүүлэлтэй тавьсан байж байгаа. Тэгээд тэр хүрээндээ бол тодорхой хугарын бүдүүлэлт өссөн юм хэрэгтэй байж байгаа. За шинэ хуулинд бол ахмад наснд насны хэсэг олох тухай заалт бол орсон байж байгаа. За насны хэсгийг 65-аас дээш насны ахмад наснд удаж жилд 2 удаа олохоор ингэж хуулийн төсөл болсон байж байгаа. Манай улсад 106 мянган гаруй ахмад байдаг. Үүний 85-аас 90% нь тэтгэврийн зээлтэй. Дээрх зээлтэй өндөр наснуудыг эдийн засгийн дарамтаас гаргахад төр ямар бодлого барьж байгаа нь тодорхойгүй байгааг ахмадууд энэ үеэр онцолж байсан юм аа.